Өнөөдөр авилгатай тэмцэх газар өргөдөл өгсөн. Энэ өргөдөл нь юутай холбоотой гэхээр хувь хүн хэн нэгэн дарга цэрэгтэй биш. Монголын төр ямар хүнд байдалд орчихсон, Монголд бол авилгал бол соёл болсон. За, ард иргэд нь мэдэх эрхээр одоо бүр хангалттай болчихсон ийм нөхцөл байдалд орчихлоо шүү дээ. Өөрөөр хэлэх юм бол урд өмнө бол авилгачд бол айдаг байсан, шүгэл хүлээж байгаа хүмүүсээс тодорхой хэмжээнд айдаг байсан бол одоо шүгэл хүлээж байгаа хүмүүсийг цагдаа зэрэгт өгнө, шүүхт өгнө гэж айлгадаг. Өөрөөр хэлэх юм бол Монголд бол авилгал бол одоо авилгацсан орны тийм дээд хэмжээнд хүрчжээ. За, энэний бодит нэг жишээ бол 2021 22 онд Их Британийн хоёр иргэнтэй манай Монголын засгийн газрын байгуулсан гэрээний асуудал байна. Тэр нь болохоор 21 22 онд зөвлөгөө авна гэдэг нэрийн дор 1 сая 300 мянган одоо паундын гэрээ хийсэн. Зөвлөх үйлчилгээ. Зөвлөх үйлчилгээ гэж ярьж байгаа юм. Тухайн үед гэрээнүүд нь тэр хоёр иргэн байсан. Би тэр нэрийг одоо сайн мэдэхгүй байна. За, энэ хоёр иргэнтэй гэрээ байгуулад 21 22 онд сая 300 мянган одоо паундын гэрээ байгуулсан хэрнээ 2024, өөрөөр хэлэх юм бол гэрээ байгуулсны дараа нөхөж засгийн газрын хурал болж байгаа юм. Засгийн газрын хурал болоод энэ хүмүүст мөнгө өгье гэдэг ийм шийдвэр гарч байгаа юм. Өөрөөр хэлэх юм бол энэ болсон процессын араас засгийн газар хуралдаж байна гэдэг бол Монголын засгийн газрын шийдвэр ямар өрөвдмөр, ямар одоо бяцхан байна вэ гэдэг нь харагдаж байгаа байхгүй юу? За, энэ яах вэ? Одоо байдаг юм байгаа, цоцгосон юм байгаа биз гээд үзэхээр нөгөө сая 300 мянган паундыг чинь төрийн өмчт компаниудаас нэхэмжилсэн байгаа. Нэхэмжлэхдээ сая 300 биш, сая 600 болгоод, өөрөөр хэлэх юм бол төрийн өндөр албан тушаалтан тухайн үеийн одоо хууль зүйн дэд сайд засгийн газраар гарсан шийдвэрээс нь өндөр хэмжээний мөнгө нэхсэн ийм асуудал байгаа байхгүй. Өөрөөр хэлэх юм бол энэ бүхнийг ингээд ухаад үзэх юм бол зөвхөн авилгал, эрх мэдлээ ашигласан хэрэг төдийгүй энэ чинь Оюу толгойн далд уурхайтай холбоотой асуудал юм байна лээ ш, зөвлөгөө авах гэж байгаа асуудал нь. Тэгэхээр Монголын одоо эдийн засгийн одоо аюулгүй байдалтай холбоотой асуудал. Тийм, тухайн үеийн ерөнхий сайд нь бүгдээрээ мэдж байгаа шүү дээ, Оюун-Эрдэнэ байсан. Энэ үед одоо нууцын гэрээ гэдэг юм бол одоо хэрээсээ хэтэрлээ шүү дээ. Нүүрсний асар их одоо гэрээнүүдийг нууцлж байгаад хийдэг байсан бол одоо миний өгсөн өргөдлөөр бол компаниудаас мөнгө одоо татахдаа одоо нууцлж байгаад ингэж одоо ажиллаж байсан ийм баримт нотолгоонууд ил болсон учраас энийг ард түмэндээ ил болгоё гэдэг үүднээс авилгатай тэмцэх газар, тагнуулын ерөнхий газар, цагдаагийн ерөнхий газарт тус тусад нь өөрсдийнх нь шалгах чиглэлээр нь ийм өргөдөл гаргасан. Тухайн үеийн хууль зүйн сайд бол Солонгоо байсан тий. Тэгэхээр Солонгоо дэд сайдын тэр гарын үсэгтэй асуудлууд бол нэлээд харагдчихлаа. Тэгэхээр мэдээж одоо энэ хууль хяналтын байгууллагууд нь хэнийг шалгах, яахыг одоо шалгах байх чухам яагаад одоо энэ хүний нэр холбогдсон гэдг нь илрэх байх, тодорхой болох байх л гэж ингэж бодож байна.